It's such a happy day, I'm singing a song. In such a happy way, come on, sing along. It's undeniable how a smile can change your view. So put a great big smile on you. Санаа үзэгчтэй Sweet Kitchen нэвтрүүлгийн маань шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Тэгэхээр Sweet Kitchen маань цуралаар шилдэг 8 эцэгтэйгийнхаа гэрээр зочилж байгаа. За өнгөрсөн дугаарт бид шилдэг оролцогч болсон Солонгогийн хог алтагоонд зочилж гоё гоё хоолнууд хийсэн. За Солонгоо бол манай цэгийг сугалсан байгаа. За цэгийнхээ алтагоонд ирээд байна. Баярлалаа өрсөнд. Баярлалаа. Аха шилдэг бас гэрээ эцэгтэйгээр шалгарсан баяр хүргэе. Баярлаа. Би тэгтээ өөрийгөө орно гэж юу гэсэн бодоагүй байсан. Аха. Тэгээд шалгарцснаа сонсоод маш их баярлалаа. Тий, цэгийн хувьд бол лайкын тооноос гадна нэвтрүүлгийн оноо бас их өндөр байсан. За, өнөөдөр ямар хоолоор дайлах гэж нэвтрүүлгийн багийнхныг? Солонгогийн манжар. Аха. Надад одоо суулж өгсөн. Аха. KFC дахиага. Тэгээд 3 давхар мүүс торт одоо шинэ даах өгч юм анжаар байгаа. Гэхдээ тэрийг илүү баяжуулаад дээдлийн давхаргын гүзэлцгэнтэй хийх юм лөө гэж бодсон. Аха. Тийм тэгээд цайсар салаад. Аха. За за тэгвэл хоолн дарах уу? За эхлээд ханаас нь. Эхлээд хоёлаа тортоо хийгээд бэхчиж ах хооронд нь юу дахиагаа шар. За тий, сандарч ин угаагүй юу? Гайгүй. Аа, нэвтрүүлэх таарчсан болохоор нь одоо гайг болж байгаа дээ. Аа. За. Би зочилж байгаа айлууд та хормогч байгаа юу гэж асуугаад байгаа. Пэлгэх яах уу? За, баярлалаа. Тэгвэл хоёлаа тортноос эхлэхээр ээжлээ үү, тий? Энэ торт манд 3 үеийтэй байгаа. Доод суур, дунд суур, дээд суур. За. Одоо хоёлаа доод суурыг эхэлж байна. Масл чинь 85 грамм тий. Аха. Торт хийдэг бүсгүүчүүд маань бол одоо нэлээд мэддэг болсон тий. Тасалгааны температурт масла байх хэрэгтэй. Аха. Аха. Мөн өндөг маань тасалгааны температурт байх хэрэгтэй. Аха. Тэгээд энэ дээрээ 200 грамм шоколад байх хэрэгтэй. Шоколад шууд ингээд томор нээчих юм уу? Энд нөө юунд давхар саунд хийж хайлуулах байгаа. Аа, за за. Аха. Энд 200 грамм шоколад байна. Тий. Энэ хоёр дахь суурных. Аа за. Эхний суурных. Кофе маань 3/4 цайны алба. Бага зэрэг л орно. Шинэ даваа их чинь жор гэснээс ер нь хэр их юу яаж вэ? Sweet Kitchen-д жор оруулах. Цэгэд бол пейж байхгүй тий. Пейж байхгүй. Зүгээр Sweet Kitchen-д оо MN сайтд бол юутай блогтэй. Блогтэй тий. Тэрэн дээрээ нэг хаяа оруулнаа. Гэтэ одоохондоос нэг ажил их болохоор бас оруулж амжихгүй байгаа. Тэгж байгаа нэг төгтөй орно. Нэг одоо яхи халаах нь. Тий, энийг одоо хайлуулах хэрэгтэй. Үзэгчд бол гэтэ цэгийг сайн за Sweet Kitchen-ийн цэгийг гэр нь мэддэг шүү дээ. Цэгийн маань ямар мэрэгчлээ тий. Аа би дизайнер мэрэгчлээ. Аха. Хувцсны. Тэгээд 2009 онд урлах эрдэмтэд сургуулийг төгссөн. Яг хувц дизайнерийн чиглэлээр тийм. Би ер нь багасаа айгүй зураг сонирхолтой байсан. Аха. Зураг зурдаг. Аха. Одоо 10 жилээ төгсөөд тэрэндээ хөтлөгдөөд урлах эрдэмтэд сургуульд орж исэн. Аха. Тэгээд энэ тэнд одоо дэлгүүр мэлгүүр явахаар мэрэгжлийн онцлог юм шиг байна. Би хувц авахаасаа илүү ингээд оёдлын материалын харна, оёдлын харна. Тэгээд гэрте ирээд ойно. Өөрөлдөг санаа авах юм тий. Санаа авах юм айгүйх гардаг. Аа. Тийм. Тэгээл ер нь бол юм ойх туртай. Тэгтээ хүн бүх юма чаддаг байхт тий. Тийм ээ тий. Тийм юм илэрхтэй хүн гэрээ эцэгтэй хүн чинь хоол унд ойж чадах одоо бүх юм л одоо сайн байх хэрэгтэй шүү дээ тий. Аа. За бид хоёр хоолоо гэж хагаад дундуур нь бид хэсэггүй бас цэгийнхаа бүтээлийг сонирхоор өрөөнд нь орж ирээд юм. За энэ ямар плат болох вэ? Бэлэн болох үү? Ямар хэсгүүд нь дутуу байгаа?
Одоо хормоо залгах дутуу байгаа. Цээж нь бол ерөөхдөө бэлэн болцсон байна. Хормоо залгах аа. Тийм. Энэ тогтоцсон байгаа хгүй. Арай дуусах юм. Ерөөхдөө эскиз маа. Эскиз. Аха. Тийм. Энийг хэнд авч байгаа? Игчтэй. Игчтэй. Игчийн сайсаар байгаа юу? Тийм. Сайз гэж ерөөхдөө стандарт 44 гэсэн үг. Аа, стандарт 44. За, өөрөө нь бол өөрөө гаргасан. Аха. Гоё нэг тийм гоё цоглог тийм тэгсэлтэйлэг. Тэгсэн эмхтэйлэг тийм загвар хийлэгмээр байна гэдээ ирчихсэн. Хизээ ойж эхэлсэн. Одоо энийг ойд нь 3 хоног чинь. Өө тийм үү дөнгөж эхэлчих чам уу? Аха. Дээд нь бол бэлэн байгаа. Одоо энэ хормоод байгаа. Аха. Тэгэр нь бодоол энд гоё гоё мууийн гарах үгүй юу бодоол байгаа. Аха. За энд нөгөө 200 грамм шоколад хайлуулсан байгаа. Мас байгаа хайлуулцчихлаа тий. Хэр хөрөх вэ? Ерөөхдөө нэг жоохон хөрөхгүй бол өндөг маань мох олчихно. Нөгөө нэг өндөгний шар цагаанаар нь ялгаад хийхээр цагаан чинь нөгөө халуун төсөр үү. Тийм болохоор нэлээд сайн жоохон хөрөх хэрэгтэй. Өндөгний шар цагаан аль аль нь арах юм бэ тий? Тий, ялгаж агаад. Одоо энэ дээр өндөгнийхаа шарыг за тий. Энд цагаан аяа гээд шара шарайч. Манай охин одоо намайг дураагаад торт торт гэдэг үлдсэн байлээ. Торт дуртай л дуртай байна уу? Дуртай надаас өдөр болгон барбитай торт нэхэн. Оо өдөр болгон барбитай торт хийвэлч. Тийм. Бас ажиллагаатай шүү. Ажиллагаатай ажиллагаатай. Би нэг өдрөө өдрөөр нь хийж өгчээсэн. Тэгээд тэрнээс хойш ер нь айгүй дуртай. Тэгээд юм одоо олон төрөл хийхээрээр манай охин бас их юм голдог болж байгаа. Аа нэгтгий голдог болж байна. Тийм. Одоо баракийн торт идэхгүй шүү. Амсч үзэл таалагдчих жоол идэл тэгэл айлын хүмүүсийг харж байхад тэгэл торт хин хинтэйг амьдэрдэг үлээ би одоо ээж охинтойгоо амьдэрдэг байгаа аа охин нь хэдэн настай вэ манай охин одоо 3 нас хагастай 9 сар 4 нас хүрэх юм 4 нас хүрэн тэ тэгэд одоо цэцэрлэг нь амарцсан аа их хөвлөн тийм их хөвлөн ээжийн ганц амьэрд нь байгаа аа Тортны хэрэгслээгээд айгүй олон байдаг юм аа. Бүр байхгүй юм байхгүй ашгүй байна. 2 жилийн цуглуулга байгаа. Бүх төрлийн хэв байхгүй байна тий. Ер нь бол фондант торт бүхгүй юм байна. Би бас үзвчтэй хараад байла. Би ер нь галтгоонд нь нуутнаас нь гаргачих байла дугуй. Сүүчүүдийнхаа галтгоонд цачлахад нэг эмийг анзаарсан. Ер нь одоо хоол торт хийхэд хэрэгтэй зөндөө хаа хэрэгслээс ахуулаад зөндөө зүйл хэрэг болчих. Сүүчүүд маань баг агаар цуглуулсаар байгаа. Айгүй олон нэмэн нэмтэй юмнуудтай юм байна лээ. Энэ цасан ширхэг байна. За энэ өөр энэ юу вэ? Angry Bird. Аа энэ хүртэл шүү дээ тий. Өөр ч юм. Ер нь бол фондант торт ийм цогцолтууд хэвгүү бол ер нь явахгүй юм шүү дээ тий. Аха. Энэ их гоё юм байна. Love гэж бичихтэй. За галтгоонд нь ухаад байл зөндөө гоё юм байгаа юм байна. Ер нь манай sweet kitchen-ийн бүсгүүчүүд маш бүтээлч. Айгүй гоё гоё шин санаа гаргаж ирдэг. Группээс айгүй олон зүйл хардаг, сурдаг. Тийм. Ирээдүйд ер нь одоо юм хийхэд айгүй хэрэгтэй айгүй гоё гоё санаанууд гарч ирдэг. Тийм. Ер нь айгүй мундаг бүсгүүчүүд байдаг гэж боддог. Тийм. Одоо гоё групп нээж гисэн. Тэмүүлэндэ нэрэ ташрам төлөхөд баярлаа гэж хэлмээр байна. Бас ингээд гэрте бичлэг хийхэр их сонирн байд юм байна. Ямар вэ? Урдан дандаа эсвэл гэчний галтгаан. Тийм, гэтээхэн өмнө ингээд бүх юм гоё бэлэн болохоор дэг дэг гэд аваад хийдэгсэн. Одоо болохоор жоохон баг зэрэг сандарч байна. Аха. Тэгэд жоохон тулгамдаад байна. Зүгээр. Гэрте байгаа юм чи харин өөрийнхөө мэддэг одоо хэрэгслүүдтэй мэддэг нуттай амар биш үнө. Аха. Амар ойлгүй яах вэ? Гурил бол маш бага орно. 40 грамм. Тийм. Ер нь бол зарим хүмүүс хийдгүй. Гэхдээ надад бол хийчихэр илүү зүгээр санагдсан. Ягаад тэгэхэр хийхгүй болохоор нөө айгүй сайн хөөч. Тэгээ хөөлт нь айгүй дорхно буцчихсан болоо. Тийм. Ингээд арай бихтэй. Үгүй ишээ. Энд дээр жоохон бейкинг паудер хийгээд
хөүлөгч нас жоох юм ээ. Эндээс бол Тэг аль харамчлыг төгссөн бэ? Орос 3 дугаар сургууль төгссөн байгаа. Тий. Тэгээд одоо унган орос ихтэй гэхээр одоо сүүлийн үед нөө ярихгүй бараг 9 одоо бараг 10 жил болох гэж байна. Аа. Тэгэхээр бас жоохон хил мод дим байна. Тий, хэрэглэхгүй байгаа гэхээр маш таад идэв шүү дээ. А яг хуу тэгээд яг орчин бүрдэхэр бол ярина. Гэхдээ ер нь залуу хүн ер нь аюу сан хилтэй л ах хэрэгтэй. Аа. Цаашаа ботсон одоо юмнууд бол аюу их байна. Төлөвсөн юмнууд аа. Тий. Тэнтэй ойлоод. Тэгээд өндөгнийхээ цагааныг сахартайгаа хатуртал хөөсөртөл нь миксертэх. Миксертэй. Тэгээд энтэйгээ ойлоод. Ерөнхийдөө доод суурь маань бэлэн болж байгаа. Миксер айгүй чухал. Би одоо явандаа бас нөгөө гой суурьтай миксер авъя гэж бодоод байгаа. Миксертэй болъё гэсэн бүсгүүчүүд айгүй их байдаг. Маш их байгаа. Тэр их гоё. Харин тийм. Чахан үнтэй тийм. Тийм. Юу будааг ер нь ингэж будааг шагч нь биш, саван тагшаадаг уу? Тийм. Би тэгж чиг нэг туртай, илүү амттай илүү санагддаг. Аа. Будааж энэ. Гэтэл бас галын сайн тохирохгүй бол заримдаа хатуулахгүй, заримдаа гэл цаах. Тийм. Нэвтрүүлгийн ивент этгээч Good Fries.